сайн байцгаана уу. Дорнод аймгийн засаг даргын санаачилсан хүн болох багаасаа сагсан бөмбөгийн хичээлийн анхан шатны хичээл маань ингээ эхэлж байна. Хадаалтын засаглаасаа эхэлье. За яваарай хүүхдүүд. Гэвтэрхий бити тонгоогоод жоохон дээшээ хараарай. Доошоо бити хараарай. За энэ шаттай дасгал бол энэ одоо хуурд хүч авахаас бо хурдан болгодог хөдөлгөөний өвсөлтөд болгодог юм дасгал байгаа. Тэгээ хүүхдүүд бэлтгэл болгон дээр ингээ хийж явдаг. За хурдан яваад байна. Бити доошоо тонгоо. Шатанд анхаарал битээ зүгээр хурдан игээд их цараад хүүхдүүдээ чигээрээ хараад. За өнөөдрийн анхны шатаар бол одоо энэ бие даалтын дасгал шаттай дасгал тийм. Шаттай дасгал бол хүүхдийн хурд хүч авахар самбаг сайжруулдаг дасгал байгаа. Дараа нь бол үндсэн зогсолт. Сагсан бөмбөгийн одоо үндсэн зогсолтоос эхлээд ингээ анхны шатны хичээлүүдэд ороо явна. Өндөр хийнэ өвдөг өндөрүүд хүүхдийн хурд хүч бас хурдыг сайжруулах, үсрэл сайжруулдаг дасгал байгаа. Энэ хөнгөний согмол дасгал. Хөнгөн атлетикийн согмол дасгал хийж байна. За өвдгөө дэше өргөөд гидихгүй шүү. Энэ хавсралтай дасгал энэ бол сагсан бөмбөгийн одоо хамгаалтанд хэрэг болох юм шилжилтийн дасгалууд байгаа. За хурдан игээрээ бити доош хаар. Их цараад явна шүү. Сагсан бөмбөгийн үндсэн зогсолт. За баруун хөлөө урдаа тавилаа. За нэг хөлөө зүүн хөлөө жоох арагсан тавилаа. Шугамных ард тавина нөхөө. За. За тэгээ бүгд суудаа. Гараа аваад бүгд суугаад гараа аваад доошо хажуудлаа авлаа. За энэ сагсан бөмбөгийн үндсэн зогсолт. Бүгд чигээрээ хараарай. За сагсан бөмбөгийн үндсэн зогсолт. За бүгд хийгээд байгаарай. За энэ хараа хүүхдүүдээ ингэж урагшаа ингэж суухгүй. Энд ингээд энэ нуруу хотгор яг ингэж суу. Яг эндээс үндсэн зогсолт. За эндээс тэгээд ийшээ шилж гин. Энэ. Ойлгож байна уу? За дагаад хийгээрээ хүүхдүүдээ хийгээрээ. Ингээ үндсэн зогсолт. Доошоо сайн суугаарай. Суугаад гараа доошоо аав гээд. Тэгээд зогсолт. За энэ үндсэн зогсолтоос нэгдүгээр шилжилт энэ хараа ийшээ. За дагаад хийгээрээ энэ бүтэн уулан дээр энэ хөл байна. Ийшээ шилжлээ. Баярлаа. Шилжлээ. За одоо дахиад ийшээ шилжлээ. Ингээ бүтэн уулан дээр энэ хөл яах нь вэ? Зөөж хөдлөхгүй байх нь шүү дээ. За ийшээ бөмбөгөө жоохон доор бариад шилжлээ. За энэ ингээд. За одоо энэ үндсэн зогсолтоос юу эхлэх вэ гэхээр залалт эхэлнэ. За нам залалт. Нам залалт чинь юунд хэрэгтэй вэ? Хамгаалагчийг хуурахад хэрэгтэй тий. За заллаа. Нэг гараа хажуудаа авлаа нам залалт. Энэ урд залахгүй. Хөлнөөсөө 20 см зайтай заллаа хажуудаа. Урд залууд хөлж чинь тэглэнэ. За нам залтаа явлаа. Зүүн гар руугаа шилжүүллээ. Заллаа. За дахиад заллаа. За одоо шилжлээ. За залаад аваарай. За одоо энэ голдоо заллаа. Доошоо суушуу. Хөлөө дэгшин тавиараа. Бити ингэж тавиад ингэ дэгшин тавь. За заллаа. Яг бүтэн уулан дээрээ хөлөө дандаа урагшны харуул тавина шүү. Ингэж тавихгүй шүү. Дандаа урагшны харуул тавина. За доошоо суулаа. За хажуудаа заллаа. За саяны хичээл бол үндсэн зогсолтоос нам залалт байгаа. Нам залалтыг бол сагсан бөмбөг тоглоход хамгаалагчаа хуурах буюу өрсөлдөгч тамирчнаа хуурж урд нь гарч товтлохоо их зорилтоор нам залтыг хийдэг байгаа.
анхны шатны үндсэн зогсолт нам залтын хичээл дууслаа. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа.